Сайн байцгаана уу? За 2 жилийн өмнө үндэсний сурууч авшаар ажиллаж байгаа хугацаанд хийж байсан Community Org магадлал сэдвийн хүрээнд GeoGebra дээр хийсэн үзүүлэн материалуудыг та бүхэндээ хуваалцъя гэж бодлоо. Тэгэхээр энэхүү материал маань бол нэлттэй байж байгаа. Тэгээд 10, 11, 12 дугаар ангийн гээд бүлэг бүлгээр нь багцлаад ингээ материалуудаа оруулж бэлтгэсэн ийм материал байна. За энэ хүү материалыг та бүхэн авч ашиглах та офлайн горимд татаж аваад ашиглах боломжтой. Тэгэхээр яаж энэ номыг татаж авах вэ гэдэг талаар тайлбарлая. За үүний тулд номрогоо бол өгсөн холбоосын дагуу бол орох хэрэгтэй. За энэ хүү номны талаарх мэдээллийг дэлгэрэнгүй үзье гэвэл дэлгэцийн зүүн дээд болонд байгаа энэ хүү 3 цаг дээр дараад дэлгэрэнгүй гэсэн мэдээллийг үзцгээ. За энэ хүү нам нь бол 18 оны 7 сарын 8-нд бол энд байршсан. За одоогийн байдлаар 366 хүн энэ үзүүлэнг үзсэн ийм байдалтай байна. За тэгээд та бүхэн энэ номыг үзэж танилцаад таалагдсан бусдад түгээе хуваалцъя гэж бодвол энэ хуваалцах гэсэн хэсэгтэр дараад өөрхөө GeoGebra бүлэг дээр энийг хуваалцж болно. А мөн холбоосыг авч хуулах боломжтой. За холбоосоо Facebook, Twitter, за Google Classroom гэх мэтчлэн энэ бүлгүүд рүү олол хуваалцах юм боломжтой байна. За мөн email-ээр хин рүү та энэ номыг санал болгомоор тэр хүнийхээ мэйлийг бичээд ингээ хуваалцах юм боломжтой байна. За татаж авах. За татаж авна гэдэг маань байнга интернет орчинд ажиллах гүйгээр одоо офлайн горимд өөрийнхөө компьютер дээр энэ материалыг татаж аваад ашиглах боломжтой гэсэн. За тэгэхээр GeoGebra маань бол нийлттэй хий програм ангамж учраас альва материалыг бол нийлттэйгээр авч ашиглах бүрэн боломжтой. За энэ номны тухайд бол GeoGebra файлэр биш бүхэл бүтэн ном гэд хэд хэдэн материалуудыг нэгтгэсэн юм материал байгаа учраас ийм ном хэлбэрээр татаж авна. За мөн GeoGebra дээр бол математикийн тэмдэг тэмдлийг бол LaTeX хэлийг бол ашиглаж бичдэг байгаа. Тэгэхээр энэ LaTeX дээр засвар хийх боломжтойгоор бас ийм хөвлөр татаж авах боломжтой байна. За тэгэхээр эхний тохиолдолд офлайн номыг татаж авах гээд ингээд татна. За тэгэхээр зөвхөн GeoGebra файлыг татаж авах юм бол шууд татаад авах боломжтой. Харин ийм ном илүү иж үрэн тохиолдолд бол энэ GeoGebra дээр та нэвтрэх хэрэгтэй байж энэ үүнийг бол татаж авах хэрэгтэй байх шүү. Ингээд нэвтрэх хэрэгтэй бол шууд нэвтрэх хэрэгээрээ нэвтрээд ороо татаад авна. Хэрвээ нэвтрэх хэрэггүй бол та нэвтрэх хэрэгээ үүсгэх нэ. За ингээд би өөрөө нэвтрэх хэрэгээр нэвтэрч оръё. За одоо хандлтын тохиргоо хуваалцах гэдэг мэдээллүүд нь арай өөр болоо шинжлэгдээд ороод ирсэн байна. За тэгээ ингээд татах гэдгээр ороод итгэжүүлээд офлайн номыг татах гэд инхүү төвчлөрийг дарахад бол одоо энд ном маань бол татагдсан. За энэ ном маань бол нэлээд хідэн GeoGebra файлуудыг дотор агуулсан, тайлбар, бичвэр, текст, видео агуулсан учраас нэлээд том хэмжээтэй байгаа. Тэгээд архивлагдаж татагдана. За архивлагдаж татагдаж за дуусахаас өмнө дээшээгээ энэ мэдээлэл хэсэг дээр номоо засварлах болоод одоо та нэг нэвтрээд орцсон байгаа учраас энд бол засварлах гэсэн тохиргоо байна. Мөн устрын хувилж болно. За энэ зүрхтэр бол энэ ном таалагдсан бол та энэ зүрхэн дээр дарах юм бол таны GeoGebra сайт дээрх бүх татаж авсан хийсэн материалуудыг бол ангилахад бол таалагдсан материал гэдэг хэсэгт бол энэ орох нэ. За файл татаад авсан байна. За одоо бүгдээрээ татагдсан хэсгээр ороод энэхүү номоо яг энэ хавцтай чигээр нь задлах хэрэгтэй. За хавцтай чигээр нь задлаад ороход энэ HTML веб браузер дээр нэгдэх ийм хэсгээр нь бол дарж ажиллах хэрэгтэй. За нэмэт хэлэхэд бол GeoGebra програм маань бол Google Chrome дээр бол илүү зөгцөн ажилдаг юм байна. За одоо энэ бол миний компьютертэй татагдчих авсан файл бол ингээд ажиллах боломжтой болоод харагдчихэ.
За тэгээ ингээд нэгэн татаад авцсан номыг бол та өөрийнхөө компьютерын байгаа газраас нь шууд аваад ашиглах боломжтой. А проектороо залгаад анги танхимдаа хүүхдүүдтэй авч ашиглана. Мөн энэ ном дээр ажиллах, удаан хугацаагаар ажиллах шаардлага гарвал та энэ офлайн хэлбэрээр татаж авсан материалууд дээр бол ажиллах боломжтой. За энд байгаа бүх материалууд маань бол яг энэхүү коммуниторог магадлал гэсэн сэдвийн хүрээнд ашиглагдаж болох ийм материалуудыг бол цуглуулад, за тодорхой хэмжээгээр бол зарим нь Монгол болгоод хөрвүүлээд ашиглах зорилготой орвол бас хийж исэн нэлээд хэдэн материалууд байна л да. Энэ Монгол хэл дээр бас өөрчлөлтүүд орсон байна. За энэ бүх материалууд мань бол бид нар хэрвээ төлхөө рүүгээ зүү хайгаад алах юм бол гадаад дээр бол зөндөө олон материалууд ашиглах боломжтойгоор байж идгийм аа. За би жишээ болгоод энэ хэсэглэл сэлэмлийн утга гэдэг энэ хэрэглэгдэхүүнийг ажиллуулж үзье. За энэ маань бол нэлээд тийм интерактив, динамик, тооцоололттой, зураглалтай байгаа учраас бас ачааллаж байгаа талтай байна. За тэгэхээр ирэм хамаатай болон хамаагүй гэсэн ийм хоёр тохиргоогоор бол энэ сэлгэмлийг бол хийх юм байна. За эхлээд ирэм хамаатай гэдгээр нь үзье. За хэдэн ширхэг элемент авах юм бэ гэхээр энэ 3 4 5 6 гэдэг 7 8 хүртэл элементүүдийг сонгох боломжтой байна. За үүнээсээ хэдэн элементийг авах юм. За энэ 2 гээд 2 хүүхдэд энэ элементээ. За мэдээж 4 элемент амж 4 хүртэлх тооны хүүхдүүдэд энийг хуваарлах боломжтой. За Туя Борис гээд 2 хүүхдэд сэлгэмлийг ямар хувилбараар энэ элементүүдэд сонгож болох вэ гэдэг та бол сэлгэмлийн нийт та бол А4-с 2 гээд 12 юм байна. За санамсаргүй сэлгэмлэхэд энэ Туя Борис 2 элементүүдийг яаж өгөх боломжтой юм гэдэг хувилбаруудыг бол эндээс харах боломжтой юм байна. За одоо ингээд тоог нь ихсгээд багсгаад өөрийнхөө хүссэн тайлбар дээр аваач тавьж байгаад болол энэ хэрэглэгдэхүүнийг ашиглах боломжтой. За дараа нь бол ирэмб хамаагүй гэдэг дээр оруулах юм бол мөн санамсаргүй элементүүдэрээ энэ элементүүдийг яаж байршуулах боломжтой гэдэг ингээд ашиглах гэж. Тэгэхээр хэрэглэгдэхүүнүүд маань бол багшийн тухайн сэдвийн хичээлийг ороход нь тосломж дэмжих болох зориулттай ийм хэрэглэгдэхүүнээр наанад бэлтгэл болгож хангаж өгсөн. За багш бол яг аль жишээг сонгож аваад тайлбарлах нь бол таны сонголт. За ингээд гихмэлчлэн бусад үзүүлэн материалуудтай та бүхэн өөрсдөө орж танилцаж үзээд өөрийнхөө хичээл авч ашиглах хар болоод үүнийг ашиглах боломжтой. За анхаарал тавьсанд баярлалаа.